За оройн үзэгчдээ, бид студидээс цаг үеийн нөхцөл байдалтай холбоотой бас тодорхой мэдээллүүдэд хариулт авахар Арс намын даргалсан Замдаа хүүгийн инх болттой ярилцгаар студид урьсан. Таны би тэр нэг богино хэмжээний тийм рил мэдээ явуулчлаа л да. Тодорхой нэр бүхий улсуудад хандаад би бол одоо уг нь бол надад асуудал байхгүй. Гэхдээ би 24 оны улсын хурлын сонгуульд одоо нэр дэвшихээс татгалзаж байна, болж байна, унжиж байна гэд. Та ерөнхийдөө голчлон яг ямар хүмүүс рүү хандаад байгаа юм? Яагаад гэдэг тийм үндэстэй шалтгаан бас байж таарна да. Би үлгэр үзүүлж байгаа. Би 2000 онд анх нэр дэвшээд Төрөм журам даргын ажлаасаа буугаад нэр дэвшээд 3 сонгогдож 3 унсан байна. Тэгэхээр надад бол одоо энэ сүүлийн 20 30 жилийн улс төрийн туршлага ингээд болёо. Залуучуудаа зайгаа тавьж өгөө. Ялах боломжоор хангаж өгөө. Энэ муу нэртэй улсууд энэ намаас хол бай гэдэг. Тэгээ муу нэртэй нь ганц баяр цогт биш, олон хүн байна. Ардын намд ч гэсэн одоо нэр дэвшүүл болохгүй хүмүүс байна. Тэгээ би бол бодлогын тухай ярьж байгаа болохоос одоо хин нэгэн хүнтэй өс хонзон санаж яриад байгаа юм биш. Энэ сонгуул гэдэг бол ард түмний хүсэл зориг байдаг. Тэгээ арчилсан намын одоо Монголын ард түмний нэг хэсэг арчилсан намын ард түмэн бол баяр цогт гэдэг хүндээ дургу байгаа. Яагаад дургу байгааг бол миний нөгөө эрэл дээр байгаа шүү дээ. Тийм билээ. 1 сая долларыг дансандаа мартлаа баяжсан хүн ба учраас арчилсан намын нэр хүндийг доош нь татаад байгаа л хүн л дээ. Дараагийн нэг асуудал таван толгоон хожлыг та бас зогсоосон шүү дээ. Яг хоо таван толгой нөгөө танаа намын одоо эн чинь нөгөө одоо нөгөө улсын хурлын гишүүн бас Номтой хоёрын эвслийн ерөнхий менежерээр томилогдлоо энэ гэдэг мэдээ яваад байгаа. Нөгөө инх сайхан гэж хүн. Тэгээ ийм хүн бас холбогдлолтой энэ гэдэг тийм яриа байдаг шүү дээ. Та энэ дээр ямар хариулт вэ? Яриа биш ээ, наа чинь бодит юм байхгүй юу? Баримттай. Бүх юмд баримттай. Тэр үеийн бүх архив, бүх юм гаргаад хараа бүгд байж байгаа. Тэгэхээр энэ элбэг доржийн бүлэглэл МСС-д юу өгөх гэж оролцсон юм. Таван толгойг. Тэгээд би өгөөгүй юм. Тий. Одоо 40 гишүүн надад олдоод конопны даваагаар яллаа шүү дээ. А өгөх гэж оролцсон нь өөрөө 16 оны сонгуул бас сөрөг болсон. Таван оролцсон нь оролцсон. Яагаад гэвэл арчилсан нам дотор хагаралтай юм шиг харагдаж байгаа шүү дээ. Арчилсан намын дарга нь болохоор таван толгойг өгөхгүй гэсэн, ховшлохгүй гэсэн. Арчилсан намаа сонгогдсон улсын хурлын юу зарим гишүүд ерөнхий сайд, ерөнхийлөгч нар нийлчээд өгнөгөө яваадсан. Тэгэхээр арчилсан нам бол одоо нэг биш хоёр толгойтон байна. Тэгэхдээ үр дүнд нь Монгол улс бол хамгийн том татвар төлдөг хоёр компани улсын хэвээр авч үлдсэн. Эрдэнэт улсынх, Эрдэнэс таван толгойг 80% улсынх. А нийт монголчууд үр шимийг хүртэж байгаа. Тэгэхээр энэ нэг дарга цэрэг болсныгоо хувийн шунлаа гүйцээх гэж хувьдаа баяжих гэж оролддог улсуудаас аль ч нам нь хол явахгүй бол нийт намуудад итгэдэг итгэл бол буурсан байна шүү дээ. Нөгөө л итгэл алдуулсан улсуудаа дахин дахин дэвшүүлээд одоо 30 дахь жилдээ дэвших гээд явж шүү дээ энэ нөхдүүд чинь. Тэгээ болчихоо. Наад нэг хідэн залуучууд чинь чиний тэр лөөрөөс чинь хол байж тэр сая доллар мартдаг баяр цогтоос хол байж байгаад нэг гишүүн болж олон холчих олон холчихгүй маа гэхэд тэнцчих гээ яваад нь шүү дээ. Гэтэл энэ баяр цогт элбэгдэрж сайхан бэлэг мэтээ улсуудаас болоод дахиад ялагдах дээрээ тулчаад байгаа. Тэгээ хоёулынгийн ярьцлага бол энэ намуудын нэр дэвших хурлын үеэр болох юм. Тий, одоо болж байна тий. Тийм 6 цагаас. Тэгэхээр энийг энэ манай ҮБ-ийн гишүүд үзэг, ардын намын баг хурлын гишүүд ч гэсэн үзэг. Ард түмнийхөө төлөө зүтгэе гэж байгаа бол энэ хувьдаа байждаг улсуудаас аль аль нам нь хол явах хэвээр. Арчилсан намын залуучуудад боломжийг олгох л доо. Тэгээ боломжийг олгохоор өөрсдөө бас энэ хэцүү нэрт рүү ингээд зурчих гэдэг шин. Бид хоёр чинь шацуу байхгүй юу баяр цогт. Оо тийм юм уу? Би бид хоёр параллел анги байхгүй нэг төгсөлт 84 оны. Тэгээ би өөрийгөө хөгшөрлөө. Улс төрөөс болио гэж яхад дахиж очиод болохгүй шүү дээ. Элбэгдэр надаас хоёр ах. Энэ хүмүүс сайн дураараа над шиг болио гэж хэлэх хэвээр. Яг бол энэ арчилсан намыг муухай харагдуулж байна. Таван толгойг авах гэсэн, Эрдэнэтийг авах гэсэн, сая доллар мартдаг энэ төр. А надад бол тийм үйлдэл байхгүй. Одоо дэвшиж болохгүй. Залуучуудаа боломж олгоо гэдэг энэ агуулга дээр ганцхан арчилсан намд л одоо баяр цогтууд байгаад байгаа мó? Эсвэл одоо бүх намд баяр цогтууд байна? Ардын намд бас нэг баяр цогт байна. Байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та энийг ер нь шууд одоо ингээд яриад яриад өгч болох уу? Яг одоо яагаад тэгэхээр маш хариуцлагатай Ийм цаг тохиож байгаа байхгүй. Намуудын нэр дэвшүүлэлтийн сүүлчийн өдөр. Тийм, сүүлчийн өдөр. Одоо энэ хүмүүс чинь танаа намын 2024 оны улсын хурлын сонгуулийн нэр дэвшигчдийг тодорхойлж тогтоож өгнө. За, эндээс та том агуулгаар нь ямар их төлөв үнэмшлийг харж байна? Нэр дэвшүүлэх ажилд ингэж хариуцлагагүй хандаж болохгүй. Яагаад хариуцлагагүй гэж? Энэ хүмүүс нэр дэвшигчдийг тодруулахаар яагаад хариуцлагагүй болж байна? Гэхдээ ядаж ялтан биш юм оруулал та. Тэр камер байна шүү дээ. Энэ ялтан. Хэрэг аргалал яваад байгаа нөхөр шүү дээ. Гурван шатны шүүхээс тогтоогдсон. Энэ нөгөө зоргийн хэргийн ялтан ялаа идлээ дууссан. Энэ бас мөнх эрдэнэ гээд бас ялтан. Сая өршөөлөөр уучлаар гарсан. Гэхдээ тэг ядаж энэ ялгуу үнээр сонгон шаруулж болохгүй мүү гэж би бичээд байгаа. Тэр олон жилийн өмнө тэр мартцсан сая доллар одоо сөхөгдөж ил байна. Яг адилхан өчигдрийн сэдв шиг л шинэхнэрээ гарч ирж шүү дээ. Тэгэн шүү дээ. Офшор 49 чинь яг л офшор leaks гэдэг дэлхийд даяар одоо чи вебсайт руу нь байж л байгаа. Тий. Инкол дарга, тэгэхээр энэ Эрдэнтийн 49 чинь өмнө Оросууд бас нэг удаа зарж үтсэн юм шиг байлаа шүү дээ, тий. Тэгээ та тэр Оросын холбооны улс руу бичиг илгээж байж тэр одоо хувьчлалыг цуцалсан гэж тэр ямар юм байгаад идэв юм бэ? Би тэрийг юусоо нэг ойлгож сонсож байгаа. Энэ Эрдэнэт бол айгүй хэлбэрхэн. Тухайн үеийн СССР гэдэг улс бүгд найрамд Монгол Ард улс хоёр гэрээ байгуулж, энэ чинь улс хоорондын гэрээ байгаа юм. Тэгээ хоёулаа хамтарч үйлдвэр байгуулад ашиглаа явж исэн. Тэгээд бие биендээ зарах болвол одоо хин нэг хүн зарах болно доо. Хоёр биендээ төрүүл санд болох үүрэгтэй. Одоо манайх 51-ээ зарах гэж ивэл Оросд бас санд болгоно. Танах авах уу гэж эхэлж хэлэх нь. 49 бол манад санал тавих хэрэгтэй. Тэгэхээр Оросууд ямар алдаа хийсэн гэхээр би 96 онд төрийн өмчөнд дарга болоод Эрдэнэтийн зөвлөлийн хурлыг хийх гэсэн чи баахан хувийн компанийн хурыг дэрдэг байхгүй. Гэхдээ та нар чи ямар учиртай энэ Зарбел Совет мэд гээд танаа итгэмжил энэ төр байна уу гэсэн. Үгүй, эн чинь миний хувийн компани болсон гээд. Үгүй, эн чинь гэрээ чи өөр штэ гээд. Тэгээд тэндээс нөгөө зарга үүсээд би энэ албан бичгээ явуулсан. Орос хэл дээр. Орос хэл дээр энэ камер ингээд юу камер руу яач юм бэ те. Тэгээ тэгээ. Тэгээ хамгийн гол нь тэр үед би ингэсэн. 91 оны СССР болон бүгд найрамдах Монгол улс юу гэрээгээр энэ бол одоо аль нэг талдаа заавал мэдэгдэж санал болох. Та нар $40,000 зарсан учраас бид нар тэр 40,000 гарч авъя. $40,000 зарсан юм тий? Тий, $40,000 зарсан нэг балансны дугуй гэдээ яриа гарсан шүү дээ. Тэгээд энэ одоо албан бичгээр бид нар авах хүсэлтэд албан ёсоор гаргаж ийн гэж. Тэгэхээр Оросууд гинт учраа олоод нэрээ эн чинь болохгүй юм байна. Гэт дотроо зарга үүсгээд арбитрийн шүүхээр Ельцин ажиллаа өгөөд Путин ерөнхийлж болсны дараа дараа жил одоо Ельцины үеийн хөвчл байхгүй юу? Замбрааг хөвчл явагдсан байлээ л дээ. Тэгээд Монголд өгөхгүй тулд 40,000-аар зарсан юм а буцаж улсынхаа мэдэлд аваад тэгээд Сахал Эрдэнэ үлэгт $400 сая зарж одоо Оросууд 400 сая зарыг бол эхлээд Монголын засгийн газар санал болгох ёстой шүү дээ. Монголын засгийн газар санал болгосон. Тэгэхээр сайхан бэлэг авахгүй гэдэг бичиг явуулсан байна. Аа за за за. Авахгүй гэдэг бичиг явуулсан. Тэрийг хинтээ зөвшөлдсөж явуулсан байх уу? Элбүүдээр тэр хоёр шийдэхгүй юу. Гэтэл энэ хэлцээр чи өөрөө улс хоорондын хэлцээр учраас улсын хурл төссөн үсэг орж байгаа шүү дээ. Эрдэнэ 49 ийм үнээр зарыг гэж байна. Зарыг гэж байна. Ах уу болох уу гэдгээ их хурл хэлцэх ёстой юм байна. Их хурл тэр эцсийн үгийг хэлэх ёстой болохоо сайхан бэлэг хэлэх ёсгүй байхгүй. Тэгсэн чинь одоо юу гэдэг манайх мөнгөгүй ч гэдэг юм уу тэгээд хэлээд явуулчих юм. Тэгээд бичиг өгөөд ахгүй гэдгээ хэлэхээр Монголын хувийн компани зарах эрх нь үүсэж байгаа юм. Хэрвээ улсын их хурл одоо миний гар үсгтэй миний гар үсгтэй улсын их хурлын тогтоол Орос руу явуулсан бол хууль ёсны хөвчл болно. Тийм биш үү. Гэтэл тэрийг би хийж өгөөгүй учраас хулгайгаар хөвчл явуулаад тэр нь баригдаад харин ашгүй энэ оюун эрдэнэ засгийн газар тэр одоо ловерын зогсоож улсын мэдэлд авчин штэ. Тэр гадаадын иргэнд газрыг 100 жилээр ашиглуулах, өмчлүүлэх гэдэг чинь автор нь та юм уу? Аль юм бэ? За энэ. За энэ чинь болохоор агуулга нь за оноо нь болохоор гадаадын 2013 оны 10 дугаар сарын 3. Тий. Хөрөнгө оруулагчид татварын бус хөрөнгө оруулалтын дэмжлэгийг дараах хэлбэрээр үзүүлж болно. 12-ийн 1 газрыг 60 хүртэл жилээр гэрээний үндсэн дээр эзэмшүүлэх, ашиглуулах, уг хугацаа гэрээний анхны нөхцлөөр нэг удаа 40 хүртэл жилээр сунгах. Яг томьёолол нь өнөөдрийнхтэй адилхан юм шүү дээ. Зөвшөөрсөн дээр Хөрөлбаатарын нэр байгаа. Зөвшөөрсөн дээр Ариун Бат суур гэж явж ирсэн ээ. За Одон Туяа оюун төвдөнд орж Чимдийн Хөрөлбаатар гэж байна. Тий. Тэгээ энэ Хөрөлбаатар сайд чи өөрөө тэгээ 13 онд дэмжиж ирсэн юм шүү. Яг хоо энэ бол аль нэг намын юм биш. Энэ бол засгийн газраа оруулж ирсэн юмыг хилцээд. Тухайн үед ямар юм болсон гэхээр бүгдээрээ санал нээсэн зүйл бол дотоодын хөрөнгө оруулагчдад үзүүлдэг хөнгөлтийг гадаадынханд ялгаагүй үзүүлье гэдгээр энэ заалт орсон. Дотоодынхан чинь 100 жилээр газар авдаг эрхтэй шүү дээ. Тэгээ яг хоо тэр үедээ Хөрөлбаатар эсэргүүцээд энэ татгалцсан гишүүдийн нэрээ бичүүл болно. Тий. А 16 онд бид нар ялагдаад явсны дараа 8 жил энэ хуулийг засах боломж байлаа. Гэхдээ Хөрөлбаатар сайд наадах чинь нэг юм сая засаж байгаа юм шүү. Зандан шатар татсан. Хөрөлбаатар засаагүй шүү дээ. Тэгэхээр энэ Хөрөлбаатар тэр хуулийг өргөн бариад анх хилцүүлэхэд оруулж яхад энэ зал тэврэл байсан. Хөрөлбаатар тэрийг засъя гэж оруулаагүй байхгүй юу? Тий, томьёолол нь бол яг ингэж л орж Биш ирсэн. тэр тэр хуулийн тэр залт нь хэвээрээ үлдсэн. Тэрийг засах гэж оролдоогүй. Хөрөлбаатарын юу бол 6 дугаар бүлгийг хасаж тэр гадаадын төрийн өмчийн банк Монгол хөрөнгө оруулахдаа засгийн газрын зөвшөөрөл авдаг хэсгийг хасаж орж ирсэн. Тэр бол бас тусдаа яриа болно. Тэгэхээр энэ Хөрөлбаатар тэр 100 жил дээр бол надтай адилхан одоо зөвшөөрсөн Дэмжсэн гэсэн байрлал. буруу буруутай бол бид нар бүгдээрээ л адилхан. Гэхдээ энэ хөнгөлтийг одоо энэ 8 жилд хэн ч ашиглаагүй юм билээ. Тий, нэг ч ашиглаагүй юм билээ. Бодитоо юу дэмжлэг болж чадаагүй гэсэн үг. А Хөрөлбаатар чинь ардын намын нэрийг гутааж байгаа хүн байхгүй юу? Ардын нам дотор бас арчилсан нам дотор одоо Батулга Элбэгдорж гэл нэг хоёр бүлэг л байгаад байна шүү дээ. А ардын нам дотор Зандан шатар Хөрөлбаатар гэл бас нэг хоёр бүлэг яваад байна шүү дээ. А Хөрөлбаатарыг дэвшүүлэхгүй бол 100 жилийн асуудал бол Зандан шатрын гавьяа болол явж үлдчихнэ. За баярлалаа. За энэ хөл тэгээд танд урилга хүлээж авч студид ирсэнд баярлалаа. Ажилд амжилт хүсье. За. За үзэгчдээ бид нийслэл Улаанбаатар хотоос за яг өрнөж байгаа цаг үеийн нөхцөл байдалтай холбогдуулж тодорхой тодруулга мэдээллийг улсын хурлын даргасан Зандагүгийн их бодлолдоос авлаа.